Заан хар цагаан зураг бол таагүй сошиал төмөн мэдэх баха. Одоо дарахад дарахад гэж зургсны одоо jam гэж зургийн хэсэг явчих шиг байна. За одоо тэгээд энэ зурагч нь бол одоо манай манлай зурагчдын нэг одоо мөө мөн энэ бол хинж марахгүй одоо. За араас нь гараад ирж байгаа сайхан хүлгийн зургийг бол одоо манай гэрэл зураг сонирхож гаан ууйг дарсан юм шиг байна. За гаан ууйгийг бол одоо би буруу хараг бол энэ Булган аймгийн нутаг дарсан юм уу да гэмээр зураг болж тээ. За нар дараас нь гараад ирж байгаа сайхан зургийг бол Төв аймгийн Эрдэнэ сумын уугал Улаанбаатар хотын сугал Батуул шинэ болдын дарсан зураг яхах аргагүй мөө. За энэ одоо морунаач хүүхд нь бол анхаа намаг цагаан гаргараг адил таквад байсан гэж байгаа. За энэ зургийг нь одоо харсан одоо гэрийнх нь бол хүүшээ энэ одоо миний дүү явж шүү дээ гэдэл одоо уулаг алджсэн гэж байгаа. За биднийг одоо олон сайхан зургаараа цааштай баярлуулах баха. За энэ Буландаа урлан тамгатай энэ сайхан адуунуудын зургийг бол дарсан хүн бол ГЗ Мима гэж одоо манай сошиалд өмнө мэдэх бах. За гүрмэн нуурын мянга даду гэдэг нэртэйгээр нэм зургийг бас мэдэх бах. За тэгээд хөрөг зургийн төрөлдөө бол манай тод манлайнуудын нэг гэдэгтэй хинж марахгүй бах. За ард дараас нь гараад ирж байгаа энэ дундаа тэмээтэй алаг тамхгүй зураг бол одоо манай дам бүл зөөрс хахын гарам гэдэг нэртэй зураг байна. За одоо бидэнд одоо олон сайхан хуучны зургуудыг түүх болгож одоо дарж үлдээснээр бидэнд одоо харуулж байгаа одоо их сайхан одоо юм зургчаа. За ард дараас нь гараад ирж байгаа ногоон зураг бол одоо бидэнд олон сайхан зургийг үзүүлсэн дээ. Одоо нар, сар, шүн, өдөр, дөрвөн улирал, 8 зүг одоо ер нь бүхэл төрлийн зургийг бидэнд одоо сайхан үзүүлж яддаг төшиг зурагчны зураг байна. За одоо Ховд аймгийн дөрвөн зам руу одоо цагаан бүр өстэй гар тахгүй батал тарчсан гэж байгаа. За нар дараас нь гараад ирж байгаа зураг бол хаш эрдэнэ зураг байна. Дандаа юм байвал гойдоо гэдээ одоо энэ зургийг хэрвээ би буруу санаагүй бол энэ 2016 онд Хүннүм бол дотор гамагийн адилхан хананаас харж байсан. Кэнэ Монголиа гэдэг үзэсгэлэнд бол орж байсан. Би одоо буруу санааг баха. За нар дараас нь гараад ирж байгаа зинхэр зураг бол одоо үсгэн дээр онгоц тамхтай онгоцны зураг. За энэ бол одоо манай гэрэл зураг дурлах системийн галын одоо зурагчин одоо Батуул Жоныгийн дарсан зураг. За манай Батуул Жоны бол одоо агаарт бол онгоцыг бол элдүү янзаар нь гачин сайхан дараа шүү дээ. Одоо за ард дараас нь гараад ирж байгаа энэ сайхан зураг бол одоо манай Стил Хэр ахын зураг. За Стил Хэр ах бол бидэнд бол Улаанбаатарыг бол одоо өдөр шөнө өгдөө өрөөг одоо үнэхээр сайхан дарж харуулдаг. За Стил Хэр гэдэг чинь одоо Болдбаатар гэсэн утгатай. За манай Болдбаатар ах бол одоо гэрэл зургийн одоо спорт ус гадна одоо дугуй спортер маш их хэлдэг. За ард дараас нь гараад ирж байгаа энэ хоёр зураг бол одоо Ааман Дундгов аймгийн Эрдэнэ Лаз сумын хараад, Ээж нь Хинтэн аймгийн Гал Шар сумын хараад, өөрөө Төв аймгийн Эрдэнэ сумын хараад, Даваа дөржи Эрдэнэ бэмбэнд дарсан зураг байна. За энэ одоо Аав нь 1980 онд энэ шар цувыг өмсөд Улаан талбай дээр зогс зураг агуулжсэн бол хүүн 39 жилийн дараа энэ шар цувыг нь дахин өмсөд дурсамжаа сэргээж одоо хүүн таны өрүүлж юм аа гэж одоо дарж байсан зураг байна аа.